Бурхантай хамт эзний хүнчээр байна. Бүгд хамт эзний нэрээр мөрөөлцгөө. Дөрөвдүгээр 13-аас 18-аас Игor Ислам który 13-аас 18. За би хатгын шийдвэр бүдэ аваад зөвшөөрөх байна. Ахтунаа наасчтын талаар таныг эсвэлхийг үзүүлсэн. Есүс таны найдвар үүрэгтэй ашиглаж Есүс Тушаалын ухаан тэрүүн тэнгэр элчийн дуу ба Бурхны бүрээнээр тэнгэрээс дууж тэгээд Христ дотор өгөхсөд эхлээд дараа нь амьд үлдсэн бид тэдэнтэй хамт агаарт эзэнтэй уулзгаа үүлэн дүндүр хөвдөж тийм хүү эзэнтэй үргэлж хамт байх бол тиймээс эдгээр үгсээр бие биенээ тайвшруулж гэсэн. Бид 18 дугаар эшлэгийг хамт дахиад уншгаа. Тиймээс эдгээр үгсээр бие биенээ тайвшруулаарай гэсэн. Өнөөдөр миний танартай хуваалцах үгс бол тайвшруулах үгс. Энэ үгээр өнөөдөр таныг тайвшруулах үгс. Та тайвшруулж байна уу? Тайвшруулалтын үг сонсоход тайвшруулмаар байна уу? Өнөөдөр эзэн таныг тайвшруулах болтугай. Тайлбарлах болтугай. Өнөөдөр номлын сэдв тайвшруулалтын үгс гэсэн сэдвээр юу эзнэр хуваалцсан. Бид хамтдаа эзний өмнө хэдэн хаван чимээгүүгээр толгоогоо хатаад эзэн мэрцгээ. Эзэн миний зүрхийг тайвшруулж өгөөч. Миний зүрхэнд байгаа тэр амьд итгэлийг та надад дахин сануулж харуулж өгөөч гэж залбирцгаая. Бидний найдвар, бидний амьд найдвар болсон гэсэн. Та биднийг найдваргүй хүмүүсийн адил гашгүйдгүй гэж биднийг санаж, биднийг бодож, биднийг хайрлаж та тайвшруулалтын үгсээр авч байгааг баярлалаа. Эзэн өнөөдөр найдварч болгон бид таны тайвшруулалтын үгсийг хүлээж авч эзэн бид таны үннийг мэдэж, таны үгнүүдээр баттай зогсохыг хүсэж эзэн та тайлбарлуулын үгсээр та зүрх болгонд хандаа яриач. Таныг мэддэг бас таныг мэддэггүй хүмүүс, танд итгэдэг бас танд итгэдэггүй хүмүүс хандан та яриач. Та тэдний зүрхний асуултанд та хариулж та өөрийгөө илчлээрэй. Энэ цагийг та удирдаарай. Та хүч дорой надад таны үгийг ярих тэр хүчийг өгөөрэй миний аманд өргөхийг тавьж өгөөч. Есүсийн нэрээр гуйлаа. Амен. Энэ номлыг би чамд боо хаалгаар маш их хүчтэйгээр номлохыг маш хүсэжсэн ч гэсэн миний бие махбод яг одоо тэгж чадахгүй нэ гэж жоо эмэлттэй. Миний ярих гэж байгаа сэдв бол тааны өнгөр ашиглаж байгаа тийм маш хүчтэйгээр тахуулах ёстой тэр мэдээ харамсалтай миний биеийн эрүүл мэндийн шалтгаанаас энэ хоолой үдцсэн таг болсон байна. Тэгэхээр миний хувьд жоохон өчгөө дамжуулах гэж байгаа жоохон имэж. Гэтэ өнөөдөр энэ номлыг хэлэхээс өмнө бидний эзэн амьд гэж зарлан тунхилмаар Христ амьд эзэн амьд тэр бол бидний амьд найдвар. Амен. Халелуя. Нэгэн бяцхан хүү Бурхан хандаж нэгэн жижигхэн зурс утсан. Энэ зурсан дээр юу гэж утсан бэ? Бурхан минь хүмүүс яагаад үхэхийн тулд төрдөг юм бэ? Үүний оронд өхүүлэхгүй хэвээр нь байлгаж болдгүй юм уу гэж бичсэн. Малчир хүүхдийн асуулт. Гэтэ хүний амьдрал зовлон тохиолдоход үхэл хавцалтай бид нүүр болоход бидний зүрх сэтгэлийн гүнээс авирдуу тавьж хашгирдаг тэр асуудлыг энэхүүгийн асуулт. Бид яагаад үхэхийн тулд төрдөг юм бэ гэж бид асуув.
Яагаад ийм зүйл надад тохиолддог? Яагаад надад тохиолддог? Яагаад миний хайртай хүн намайг орхиод бидний орхиод яваад өгөө гэж бид асуудаг. Тэр үед бүхэлдээ нүүр тулахад бүхэл үнэхээр шудраг биш юм шиг бид санаад. Тэгээд бид гүн үнзгээр гашуудад авдаг. Ийм хүнд үед бүхэл бидний амьдрал тохиолдох үед бид хаанаас тайвшралыг авч боломжтой. Ийм үед тайвшралыг авах боломж байна. Ийм хүнд үед бид тайвшрах боломжтой. Тэр тайвшрал хаанаас ирэх вэ? Бурхны үг өнөөдөр бидний үнэсийн багц ишлэг бидэнд яг энэ асуудлуудын зарим нь маш тодорхой хариулт өгч бүгд нь биш гэхдээ зарим. Эдгээр Тесалоник 4:13-11. Бид нар бүгдээ мэдж байгаа Тесалоникийн чуулган бол шинэхэн байгуулагдсан чуулган. Байгуулагдаад удаагүй байгаа хариу үндэстнүүдийн дунд байгуулагдсан чуулган. Энэ чуулганы хувьд Паул заахыг хүсэж байгаа олон чухал сэдвүүд байсан. Харин Паул бүх зүйлийг заалгаагаар харин тодорхой бидний чуулган тулгамдж байгаа, тулгарч байгаа. Яг чуулган юу тулж байгаа асуудлуудад хариулт болгоод Паул бичиж байна. Энэ чуулган тохиолж ирсэн нэг асуудал юу байсан гэвэл олон Тесалоникийн чуулганы итгэгчид амьд байхдаа эзнийг харна гэж итгэж ирсэн. Өөрөөр хэлбэл тэднийг амьд авах цагт Христ ирнэ гэдэгт баттай итгэж ирсэн. Харин юу болсон гэвэл мөн тэдний тэгж итгэжсэн олон хүмүүсийн дотроос зарим нь өнгөрөө онцсон. Тийм учраас энэ чуулганы итгэл бишрэл итгэгчдийн дунд тийм тэгвэл юу болох вэ? Бидний амьд байгаа нь яг эзнийг харж чадахгүй. Тэгвэл аль хэдийн одцсон хүмүүс яах вэ? Тэр баяр хөөрөөс эзэнтэй уулзах тэр учирлаас тэр хүмүүс учир оролцож чадахгүй нь бидний ямар байхаа гэж тэр эргэж тэмдэглэж байсан. Тийм учраас Паул яг энэ тодорхой асуудал хандаж хариулж одоо яг хэсэг байгаа бичиж байна. Ахтунараа гэдэг итгэж байгаа тэр хэсгүүдэд энэ бусад Паулийн загтуудаас харах юм бол Паул маш тодорхой ятгалыг өгтөө Ахтунараа гэж хэлж байгаа. Бичсэн байдаг. Тэр нэг зүйлийг бид мэдээсээ мэдхгүй битгий өнгөрөөсөө гэдэг энэ тодтохын тулд Ахтунараа гэж хаалж. Тэр юу вэ? Нойрсогчдын талаар та нар эс мэдхийг бид хүсэхгүй байна гэж хэлсэн. Би өнөөдрийн багц энэ номлолыг хоёр хэсэг байна. Bir гол санаан дээр эхний гол санаа ерөөхдөө 13 дугаар ишлэлийг базж байгаа. Эцэг үхлийн талаар үннийг мэдэх нь бидний найдварыг өгдөг юм аа. Өдөр намайг дагаад хэлэх үү? Би үхлийн талаар үннийг мэдэх үед надад найдвар ирэх болно. Илч Паул нойрсогч гэж хэлэхдээ тэр хэний тухай хэлж байгаа. Христэд итгэж байгаад тэгээд өнгөрн онцож байгаа. Үгсэн хүмүүсийн хэлж байгаа. Мөн энэ хүүхлийн талаар бид мэдэх ёстой гэдгийг Паулын онцолж хэлж байна. Яагаад бид үүнийг мэдэх чухал вэ? Яагаад энэ нойрслтын талаар, үхлийн талаар мэдэх чухал вэ? Та нар юу гэж бодож байна? Надруу харж байгаа бити таагаараа доошоо харж байгаа, Библи рүүгээ харж байгаа хариулаарай. Библиэр юу гэж хэлсэн бэ? Та нар нойрсогчдын талаар та нар эс мэдхийг бид хүсэхгүй байна гэд хоёр дахь өгүүлбэр хариулсан тийм үү? Эс бөгөөс гэдэг нь юу гэж байгаа вэ? Хэрвээ ингэж мэдэхгүй хоцрох юм бол та нар найдваргүйчүүдийн адил гашуулмаа гэж хэлж байна. Эс бөгөөс гэж хэлсэн юм эсрэг батгыг авч байна. Энэ холбоос өгөр орж байна. Тэгэхээр яагаад бид нойрсогчдын талаар, үхлийн талаар мэдэх чухал вэ гэвэл итгэгчнэрээ, ахтунараа учир нь бидэнд найдар байхын тулд бид энэ үннийг мэдэх ёстой. Амен. Нойрсогчдын талаар, үхлийн талаар үннийг мэдхийн гол зорилго нь тэгэхээр юу байх нь вэ? Бид
найдвар байхгүй хүмүүстэй адилхан гашуудахгүй тулд бид энэ үннийг бат мэдэх нь чухал. Христ итгэж хүмүүс гашуудж болохгүй гэсэн үг. Тэгвэл Паул бид гашуудж болохгүй гэж ярьж байна. Үгүй харин найдваргүй хүмүүсийн адил гашуудах гэж байна. Өөр тийм үү? Өөр зүйл. Бид Паулын хэлж байгааснаа маш зүгээр ойлгох хэрэгтэй. Паул бидний гашуудж болохгүй гэж хэлдэг. Үхэл төрөх үед хагас бидний амьдрал тохиолдох үед гашуудж болохгүй гэсэн зүйлийг хэлдэг. Бид Есүс Христийн амьдралыг харах юм бол Есүс Христ гашуудж ирсэн үү? Есүс Христийн үхэл тохиолдох үед хагас тохиолдох үед Есүс гашуудж ирсэн. Есүс гашуудж ирсэн. Түүний хайртай сайн найз Лазар өнгөрөн одоход Есүс яасан бэ? Тэр гашуудаад өөлж байсан гэж бичсэн. Есүс Лазарыг төд удалгүй амьлуулад гэдгийг мэдчихсэн. Есүс мэдчихсэн. Гэхдээ Есүс түүнийг өнгөрөхөд гашууд өөлжсэн. Элч Паул бидний үхэл бидний амьдрал тулгуурлах үед бид гашуудж болохгүй гэсэн зүйлээр хэлдэг. Харин найдвар байхгүй хүмүүсийн адил гашууд байдаг зүйл. Бидний хайртай хүмүүс биднийг гинтгэн орхин одоход бид гашууддаг. Ингэж гашуудыг харуулах нь зөв хэрэг. Хоёр талын өмнө 10 жилийн нэг найз энэ харваг орхоцсон. Тэгээ 10 жилийн гэхээр уулзаад бидний дунд байхгүй орон зай гэхээр бодож дүрсэж бидэнтэй байхгүй гэдгийг гашуудсан. Тэр хайртай хүмүүсээ нөгөө хүмүүсийг алдахгүй. Бид гашууд энэ гашуудлыг маш бодтой. Харин Христ итгэж хүмүүсийн хувьд найдвар байхгүй хүмүүсийн гашуудлаас ялгаатай энэ гашуудл маш том ялгаа байгаа гэдгийг Паулд хэлхийг хүсэж байна. Найдвар байхгүйгээр гашуудж байгаа хүмүүс гэж энэ хэнийг хэлж байгаа гэвэл Христийг таних хүмүүс юм. Христийг мэдхгүйгээр харуу өгч байгаа юм. Христийг итгэлүүгээр энэ дэлхийг орж байгаа хүмүүсийн тухай Паул хэлж байгаа. Энэ хүмүүс найдвар алгаа гэж хэлж байгаа. Найдвар байхгүй. Тиймээс тэр хүмүүсийн гашуудл, тэдний төлөөх гашуудл нь үнэхээр хэцүү хүнд гашуудл байна гэж хэлж байгаа. Христийг таньж мэдсэн хүмүүст сэргээр тэдний найдвар байгаа. Тэд найдваргүй хүмүүстэй адилхан гашуудахгүй гэж хэлж байгаа. Бидний гашууд ондоо гэж. Тэгэхээр энэ Паулын дурдж байгаа найдвар гэж ямар найдварын тухай хэлж байгаа вэ? Библиэд хэлэгддэг найдвар нь бидний яг хүсэлээр тулгуурласан найдвар биш. Харин энэ Библи Бурхны үг үнэн дээр тулгуурласан тэр найдвар. Би өнөөдөр цуглаанаар ирж байгаа гэдэг таксигаар ирсэн. Тэгээд таксины жолоочтой дараагийн 7 хоногт цагаагаар ямар байх тухай жаахан яриа өрнөсөн. Тэгээд би ерөнхийдөө цагаагаар мэдчихсэн. Жаахан үүднэ гэдэг юм. Тэгээд ер цагаагаар рекламж жоо чангарах гэдэг байна гэсэн. Нөгөө таксины жолооч юу ч хэлсэн. Ер нь бол жоо дулаахан байх, өнөө шиг сайн дулаахан байдаг. Ер нь дулаахан байх гэж найдаж байна. Энэ ямар найдвар вэ? Эх 7 хоногт дулаахан байх байна гэж би найдаж байна. Энэ найдвар ямар найдвар? Юун дээр үндэслэгдэж байгаа юм бэ? Энэ бидний хүсэл дээр үндэслэгдэж байгаа.
бид их талаар дулаахан байгаасай гэж хүсэж байгаа тэр найдвар гэсэн. Тийм. Харин Библиэр бидэнд өнөөдөр хэлэгдэж байгаа та бидний зүрхэнд хэлэгдэж байгаа энэ найдвар ямар найдвар? Энэ бол бидний хүсэлтээр үндэслэгдсэн найдвар биш. Бид өнгөрөн оцсныхаа дараа, бид нойрсныхаа дараа амилчих юмсан. Тэнгэрээ усад очиж юмсан. Иесустэй уулзчих юмсан. Бидний хүсэлтээр үндэслсэн найдвар биш. Амен. Харин энэ бол Бурхны үг амлалтан дээр үндэслэгдсэн найдвар. Бид нар өмнө Бурхны үг хизээж өөрчлөгдөхгүй, Бурхны үг ганхашгүй гэдэг талаас сурч ирсэн тийм үү? Бурхны үг ямар найдаж болохоор, ямар давтан амлалтанд бид итгэдэг вэ гэж биднээс суралцж байсан. Тэгээд яг тэр амлалтан дээр үндэслэгдсэн найдвар учраас ирээдүйн тухай баттай зүйл учраас бидний маш чухал найдвар байна. Тэгвэл энэ амлалт нь юу вэ? Энэ баттай амлалтыг юу гэж хэлсэн бэ? Бид дараах шилжиж харцгаа. 14-р шилжиж ингэж хэлсэн. Учир нь бид Есүс өгсөн бөгөөд амьдсан итгэдэг агаад Есүсээр нойрс өгсдгийг Бурхан түүний хамт тийхүү авчирнаа гэсэн. Учир нь бид Есүс өгсөн бөгөөд амьдсанд итгэдэг агаад Есүсээр нойрс өгсдгийг Бурхан түүний хамт тийхүү авчирнаа. Та Есүсийг өгсөн бас амьдсан итгэдэг. Тэр та баптизм хийгс итгэж хүн бол та ус руу болохоос амнаас баптизм хийж байгаа асуусан чухал асуултыг асуусан. Христ та бүхэл итгэдэг. Христ таны төлөө өгсөн итгэдэг. Тэгээд амьдсан итгэдэг гэж асуусан. Хажуудлынхаа найзаас асуув та Есүсийг өгсөн бас амьдсан гэдэгт итгэдэг гэж асуув. Хариулж чадахгүй бол та итгэлийн суурь хичээл суух хэрэгтэй байна гэж санав. Одоо бид номлын 2 дахь санаар орж байгаа. Эхний санаа бол юу вэ? Бид үхлийн талаар үннийг мэдэх нь бид найдвар авч чаддаг. Хоёр дахь нь одоо бид 14-өөс 17 дугаар эшлэл, 18 дугаар эшлэлөөр орж ирж Христийн амьдлалтын улмаас бүх итгэгчид түүнтэй хамт байгаад амьд байх бол бидний намайг дагуулах. Христийн амьдлалтаас болж бүх итгэгчид түүнтэй хамт байхаар амьд байх бол. Христийн амьдлалт бол бүх итгэгч хүмүүс амьдрал байгааг илэрхийлдэг найдвар. Та өглөөс амьдны гэхдээ яагаад баттай итгэж болох вэ гэвэл бид Есүс Христийг итгэж харах хэрэгтэй байна гэсэн. Яагаад Бурхан Христийг бүхэл тушаа түүнийг амжилсан. Энэ бол бидний хувьд маш том ерөөл бас бидний ирээдүйн ямар байхыг зургалсан маш том зургалыг Бурхан хөөдөр харуулсан. Ямар ч бас итгэгч шахан дүүснээр бид маш том найдвар байна. Христ амьдсан учраас Христийг үхлээс амьдсан гэсэн нэгэн цагт биднийг бас үхлээс амьдуулна. Амен. Христ амьдуулагдсан шиг түүнд итгэгч хүн бүр мөн амьдуулагдах болно. Бүх итгэгчид үхлээс амьдуулагдаж Христтэй хамт үрд байх. Энэ бол бидний байгаа баттай амьдлалт байна. 13 дугаар эшлэлээр Паул итгэгчдийг үхлийн талаар өгсөн хүмүүсийн талаар гэж хэлэг байгаа юм. Харин ах トゥ нараа юуны талаар гэж хэлсэн бэ? Нойрс гэж хэлсэн. Паул үхэж одсон хүмүүс гэж хэлдэг. Харин итгэж хүмүүсийн үхлийг Паул юутай зөвлөж байгаа вэ? Нойрс хүмүүс гэж хэлсэн. Төр уналттай зөвлөж.
Христч хүмүүсүүд бид найдвар байна. Харин 14-р эшлэлдэр Паул Есүс Христийн үхлийн тухай хэлэхдээ Есүсийг нойрсон гэж хэлдэг байна. Харин Есүсийг үхсэн гэж хэлсэн. Яа. Есүсийг нойрсолтоос амьлуулсан бүхэн гэж хэлдэг. Есүс үхсэн амьлсан гэж хэлсэн. Энэ өгүүлбэр миний хувьд их чухал санагдаж байгаа. Яагаад гэвэл Паул ер нь өөрийнхөө загтлуудад тийм өөрийнх нь яг загталтай хэрэглэдэг нэр томьёон дээр Паул яг Христийн амьдлалтай холбоотой бичгтээ ихэвчлэн Христ амьдлах, Христийн амьдлал гэж амьдлалтай холбож Есүс тухай бичгтээ Есүс гэдэг үгээс илүүтэй ихэнх тохиолдолд Паул хандаа Христ амьдсан, Христийн амьдлал гэж бичсэн байна. Харин яг одоо Тесалоникийн загталтай Паул Есүс үхсэн, Есүс амьдсан гэж хэлсэн. Энэ бол сайн мэдээний яг цөм сайн мэдээний үндсэн онол байна. Манай 1-р зууны үед Паулыг энэ загтлыг бичиж байгаад маш олон тэр сүслүүд газар авсан юм. Христийн үхэл амьдлалтай байна. Тэр олон тэр сүслүүдийн нэг нь гностик сайн мэдээ гэж хэлдэг. Гностицизм гэж хэлдэг. Өөрөөр хэлбэл Есүс Христийн яг биеийн одоо үхэл биеийн амьдралд итгэдэггүй тийм хүмүүс гайцаргаад тэр сүслэнд байсан. Тийм учраас Паул энэ Есүс үхсэн, Есүс амьдсан гэж бичсэн маш том сайн мэдээний тунхаглалыг хийж байна гэсэн. Өөрөөр хэлбэл Есүс нойрсон, Есүс унтаад Бурхан амьдсан гэж юусаа хэлээгүй. Амен. Өөрөөр хэлбэл бидний эзэн тэр биеийн хувьд бүрэн үхэлтэй нүрд болсон гэдэг, бүрэн үхсэн гэдэг Паулын нотлон харин түүний амьдлалд бол Бурханы яг үхлээс амьдсан жинхэнэ амьдлал байсан гэдэг Паул анзаарч байна. Олон тэр сүлжлэнүүд загвармаа дээр Есүсийн цовдлох үед Есүсийг үхэх үед Есүс зөвхөн түр нойрсон гэж заадаг байсан. Тийм тэр сүлжүүд байсан. Өөрөөр хэлбэл Есүс зөвхөн бүрэн мэдээ алдуулдаг тийм үү? Бүрэн үхээгүй харин дараагаар түр нойрсоо мэдээ алдаа тэгээд амьдсан гэж үздэг тэр сүлжүүд байсан. Зарим хүмүүс загвармаа дээр Есүсийн бие нас бараагүй харин түүний яг сүнс нас барсан гэж үздэг. Өөрөөр маш олон тэрс байж үздэг. Харин Паул Есүс үхсэн, Есүс амьдсан гэж хэлж байгаа юм гэдэг бол маш чухал. Сайн мэдээний цөм маш чухал. 15-р эшлэлдэр бид үүнийг юугаар танарт хэлье гэж хэлсэн. Эзний үгээр гэж хэлсэн. Паул өөрийнхөө үгээр гэж хэлдэг. Энэ бол миний хүсэж байгаа найдвар гэж Паул хэлдэг. Харин энэ бол эзний амлалт юм аа гэж. Та эзний үгэнд итгэдэг. Та эзний үгэнд итгэдэг бол Есүсийг амьдуулсан эзэн таныг нэгэн өдөр амьдуулах. Амен. Үүнийг бид ерөөл найдвар, үүнийг бид амьд найдвар гэж. Бид 1-р Петрийн 1-3 эшлэлийг унших юм бол тэнд энэ бол амьд найдвар юм аа гэж Паул хэлсэн. Энэ бол амьд найдвар. Есүс Христийн үхэгсдээс амьдсан амьдлалтай дамжуулан бидний амьд найдвар руу дахин төрүүлсэн гэж Паул хэлсэн. Есүс үхлээс амьдсан амьдлалтай дамжуулан бидний амьд найдвар руу дахин төрүүлсэн гэж хэлсэн. Ахтунараа бид найдваргүй хүмүүстэй адилхан гашуудаж болох шалтгаан байна. Бид баттай амьдарч байна. Амен. Бидний эзэн амьд. Тесалоникчуудад байсан шиг буруу итгэл бидний дунд байна. Тэгвэл өнөөдөр эзний гүргийг засахыг хүсэж байна. Эзнийг ирэх хүртэл би амьд байна гэж амьд байна гэсэн итгэлтэй бидний дунд магадгүй байж болох. Харин би танд эзний үгийн дагуу хариулна. Би эзэн хэзээ ирэхийг мэдэхгүй. Таны энэ биеийн амьдрал мөнх биш гэдгийг би хэлж чадна. Эзэн хэзээ ирэхийг би мэдэхгүй. Та бидний биеийн амьдрал хязгаартай гэдгийг би хэлж байна. Тийм учраас
эзнийг ирэх хүртэл амьд сэрүүн байна гэж итгэж байгаа бол магадгүй энэ итгэлдээ эзэнтэй ярилцаж зөвшөөрлөж асуух хэрэгтэй байна. Тэгээд эзний үгийн дагуу засаж залруулах хэрэгтэй байна. Магадгүй эзэн хурдан ирэх юм бол бид амьд авах цагтаа эзнийг үзэж боломжтой. Эзэн бидний сарын тэдэн дээр гэж хэлээд бүтлгүүцсэн олон тохиолдлын талаар ярьж ирсэн тийм үү? Өөрөөр буруу итгэлээсээ болоод олон хүмүүсийг төөрөгдөл оруулсан. Би таныг бас тэгж битгий төөрөгдөөс гэж хүсэж байна. Бидний дагуу зөв итгэлтэй байгаасаа гэж хүсэж байна. Исламын итгэгчний тийм зүйл болсон. Амьд давхад эзэн ирнэ гэж хүлээгээд олон исламын итгэгчид өөрсдөө эрхэлжсэн ажлаа өгсөн. Тийм учраас би өмнө хүртэл амгт тийм үү? Дөрөвдүгээр бүлгийн сүүл 19-с 12 дугаар шийдээр хандсан. Өөрийнхөө ажилд анхаарал хандуул гэдэг үгээс танаас зааж байсан. Олон итгэгчид Есүс ирэх юм чинь би ажил хийгээд яа. Есүс одоо удахгүй ирнэ. Тийм учраас би сургууль ороод яах. Тэгээд хэн нэрмээс болж ирсэн байвал нөгөө ажил хийж өөрийн баг хөдөлмөрлөж амин сууж байгаа итгэгч нартай маш их дарамт болж ирсэн. Тийм учраас Паул өөрсдийнхөө ажил өөрсдөө анхаарах. Өөрсдөө амин зүйлийг та өөрсдөө авч явах хэрэгтэй. Өөрсдөө бүх дарамт болоо гэдгийг сануулсан. Энэ буруу ойлголт байсан. Өөрөөр сүүлчийн зүйлсийн талаар буюу ирээдүйд болох зүйлсийн талаар Христийн ирэлттэй холбогдох тэр олон зүйлсийн талаар Теслоникийн чуулганд жоохон буруу итгэл үнэмшил байсан учраас Паул засаж залруулж ярьж байгаа. За бид нар хоёр дахь гол санаа дээр явж байгаа. Христийн амьдлын улмаас бүх итгэгчид түүнтэй хамт байхаар амьд байна гэдэг талаар ярьж байна. Итгэгч хүмүүсийн хувьд бол үхэл бол төр унтаж буй, нойрсож буй үйл явдал. Харин Паул чи Есүс Христийн үхлийн талаар ярихдаа нойрсоход үгийг ашиглаагүй гэдгийг таамаглаж тайлбарласан. 15 дугаар ишлэлийг бид нар харах юм бол Паул энэ ч нэлээд дэлгэрэнгүй тайлбарыг хийж байгаа. За бид 15 дугаар ишлэлийг уншъя. Бид үүнийг эзний үгээр таамаглаж хэлээ. Эзний гэртэл амьд үлдсэн бид нойрсогчдын өмнө орохгүй гэж хэлсэн. Паул эзний үгээр би таамаглаж хэлхийгээ тайлбарлаж байгаа. Эзний гэртэл амьд үлдсэн бид нойрсогчдын өмнө орохгүй. Гол санаа нь юу вэ? Хэлэгдэж байгаа гол зүйл юу? Христ дахин өөрийн биеэр эдлэхэд ирэх үед зөвхөн амьд байгаа хүмүүст төлөвгүй. Аль хэдийн эзэн рүү онцсон хүмүүс ч юм түүнтэй хамт байна гэж түүнтэй учрах болно гэдэг. Зөвхөн Теслоникийн итгэгчид байсан буруу итгэл юу гэхээр одоо амьд байгаа эзэнтэй уулзсан. Тэгээд өнгөрөө онцсон хүмүүсийг найдар байх юм шиг ойлгож байсан. Паул засч байгаа. Христийг ирэх үед амьд байх хүмүүс байх боломжтой. Тэр хүмүүс эзэнтэй учрах үед өмнө эзнэр аль хэдийн моддсон одоо нойрсож байгаа тэр итгэгчид ч гэсэн тэр цаг эзэнтэй дахин уулзах болно. Бид хамтдаа түүнтэй уулзсан. Энэ бол үнэхээр гайхалтай хамтлаг. Та бид итгэлийн олон хайртай ах トゥ нартай магадгүй одоо нойрсож байгаа ах トゥ нартай яах вэ? Бид дахин хамтдаа эзний өршөхөд Христийн үгийг учрах болно уулзах. Тэдэн яаж яваад төр нойрсож байгаа. Тэдэнтэй салах өсгөөсөөр бид үүр тагцыг шийддэг. Тэдэнтэй салах өсгөөсөөр төр баяртай гэж хэлж байна. Дуулцнаа гэж. Тэгээ пастрын үйлчлэл аваад хамгийн анх миний хийсэн үйлчлэл юу вэ? Найдварч өргөний ахлах пастор томилсны дараа миний хамгийн анх хийсэн үйлчлэл юу вэ? Мэдгүй. Өшөө төслийн үйлчлэл байсан. Библийн сургуульд өгсөд ирээд хамгийн анхны хийсэн үйлчлэл байсан. Итгэгч нэгэн чуулганы факчиг хөдөөлөв өшөө Хэсгүйслийг удирдсан. Тэр өдөр би яг энэ сургуулийг Теслоникийн хүмүүсийн үлжсэн. Тэгээд би тэнд цугларсан хамаатан ахын дүүс олон итгэлийн хүмүүс итгэж биш олон хүмүүсийн донд би эснийг хуваалцж байхдаа
küçük bir bedetin ruhu.